За эрхэм төлөөлөгчдөө, эрхэм үндэс нийслэлчүүдээ, эрхэм нийслэлийн засаг бүгэд Улаанбаатар хотын захирчаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид 29-р хуралдаанаар хэлэлцгээр төлөвлөсөн асуудлаа хөгжлийн бодлого төлөлтийн тухай хуулийн дагуу хоёр үе шаттай амжилттай хэлэлцэж бүрэн эрхийнхээ одоо хугацааны хамгийн сүүлийн жилийн төсвийг бид нар хэлэлцэн батллаа. Бид 10-р сард хуралдсан ээлжид хуралдаанаар нийслэлийн эдийн засгийн нийгмийг 2019 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийн хэрэгжилтийн явцыг хэлэлцэн дүгнэж нийслэлийн эдийн засгийн нийгмийг 2020 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийг баталсан билээ. Энэхүү үндсэн чиглэл тусгагдсан стратегийн ач холбогдол бүхий төсөл хөтөлбөр ажлуудаа хувийн хөвшил болоод хувийн хөвшлөөр хийлгэх арга замуудыг бид эрэлхийлэн ажиллах ийм шаардлага тулгарч байгаа гэдгийг та бүхэндээ сануулан хэлье. Хотын хөгжлийг бүтээн байгуулалтаар хэмжиж болохч иргэдийнх нь амьдрах орчин нөхцөл хэр зэрэг сайжирсан гэдг нь хамгийн гол шалгуур гэдгийг төрийн захиргааны болоод ажил хариуцсан албан тушаалтнууд сэтгэлдээ тээж хичээж ажиллаарай. Гэхдээ төсөв батлах бол нэг хэрэг ээ. Түүнийг хэрэгжүүлж үр дүнд хүрэх нь хамгийн чухал ажил гэдгийг та бүхэнд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын өмнөөс дахин сануулан хэлье. Альва ажлын гүйцэтгэл бүхэн эдийн засгийн өр өгөөчтэй байж иргэд түүнээс ямар нэгэн байдлаар өгөөч хүртсэн байх нь та бидний эрхэм зорилгоо. Хязгааргүй хэрэгцээг хязгаарлагдмал төсвийн хүрээнд гүйцэлдүүлэх боломжгүй хэдий ч өнөөдрийн нөхцөл байдлыг зөв дүгнэж шин санхүүгийн эх үүсвэр бий болгох төсөл хөтөлбөрүүдийн өр өгөөжийг нэмэгдүүлэх хувийн хөвшлийн оролцоо хангах зэрэг үйл ажиллагаагаар 2020 оны төсвийн хүрээнд дэвшүүлэн тавьсан зорилтоо хэрэгжүүлэх боломжгүй гэдгийг мөн дурдъя. Өөрөөр хэлбэл яг өнөөдрийн батлагдсан төсвийг зөвхөн захиран зарцуулах маягаар хотыг хөгжүүлнэ гэж бодвол бас өрөөсгөл гэдгийг дахин сануулан хэлье. Бид хязгаарлагдмал төсвийн хүрээнд нийслэлчүүдийн хязгааргүй хэрэгцээг хангах үүрэг хариуцлага хүлээж ажиллаж байгаа хүмүүс билээ. Нийслэлийн 2020 оны төсвийг хэлэлцэн батлахдаа бид төвчөж болох зардлуудаа хянах энэ тэргүнд хэрэгцээт буюу нийслэлийн эдийн засаг нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэл тусгасан ажлуудыг хэрэгжүүлэх чиглэлийг гол баримталж хуваарлтыг төсвийн хуваарлтыг хийлээ. Нийслэлийн 2020 оны төсвийн 39% нь хот байгуулалт дэд үтцийн салбарт, 30% нь авто замын салбарт, 12% нь нийгмийн салбарт гэх мэт томоохон хөрөнгө оруулалтын ажлуудыг хийхээр бид сая батллаа. Эдгээр салбарт хөрөнгө оруулалтын хэмжээ нэмэгдсэн байгаа нь нийслэлийн иргэдийн эрүүл аюулгүй ая тухтай орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэхэд чиглэсэн төсвийг бид баталсан гэж хэлж болохоор байна. Татвар төлөгчдийн мөнгөөр хийж байгаа хөрөнгө оруулалтын ажлууд эдийн засгийн өр өгөөчтэй байх ёстой бөгөөд гэхдээ тэр нь заавал мөнгөн дүнгээр илэрхийлэгдэхгүй байж бас болох талтай. Тухайлбал нийгмийн өр өгөөж ач холбогдлоор нь эренблээд ийм өр өгөөчтэй төсөл хөтөлбөр болжээ. Үүнд ийм хэмжээний хөрөнгө оруулалтын зардал гаргажээ гэдгийг талархаж ярьдаг ийм одоо цаг болсон гэдгийг бид одоо хаанаа ойлгох болсон. Мөн урсгал зардлын эдийн засгийн өр өгөөжийг хинч асуудаггүй бас хинч ярьдаггүй байгааг одоо анхаарч ажиллах ийм цаг хугацаа та бидний өмнө ирээдүйд байна гэдгийг мөн одоо дурдж хэлье. Жил бүрийн төсөв ярихдаа урсгал зардал ийм байх ёстой ингэж төлөвлөж зарцуулна гэж ярьдаг болохоос биш урсгал зардлын өгөөж ямар байсныг хинч бас сонирхдаг нь нууцгүй үнэ. Тиймээс дараа дараагийн хуралдаанаар эдгээр асуудлуудыг судлаж шаардлагатай гэвэл тэргүүлэгчдийн хуралдаан болоод нэгдсэн хуралдаанаар асуудлуудыг танилцуулж хэлэлцүүлж өр өгөөжийг сайжруулах талаар анхаарч ажиллах болно гэдгийг мөн хэлье. Гэхдээ бид төсөвтэй баригдалгүй өөр санхүүгийн эх үүсвэрүүд бий болгох тал дээр илүү анхаарч сэтгэл оюуныг чилээж ажиллах ёстой гэдгийг мөн одоо сануулан хэлье. Улаанбаатар хот амьдрах арга ухаанаа өөрчлөх ийм цаг хугацаа болсон гэдгийг хэн хэнгүү бүгдээрээ хүлэн зөвшөөрч байгаа. Түүнчлэн одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хууль тогтоомжийн хүрээнд үндсэн чиглэлдээ тусгагдсан төсөл хөтөлбөрүүдэд ажил болгож тодорхой үр дүнд хүргэж хаа хаанаа санаачлагтай сэтгэлтэй ажилмаар байна гэдгийг дахин дахин сануулан хэлье. Улаанбаатар хотыг минь Утаанбаатар гэгдэж байсан үе саяхан. Бид агаарын бохирдлыг бүрэн арилгасан уу гэвэл хараахан үгүй.
харин бууруулсан уу гэвэл бид тийм гэж хариулна. Энэ ажил маань дээд чатнаас авахуулаад дунд анхан шатны байгууллага гээд бүхий л төвшөндөө хамтарч хичээж ажилласны үр дүн гэлээ гэдгийг бид одоо дахин дахин хэлье. Энэ ирчээ алдахгүй улам ажиллаа идэвхтэй хариуцлагатай төгөлдөржүүлж ажиллах учиртай гэдгийг төрийн албан агч нартаа мөн сануулан хэлье. За энэ удаагийн хуралдаанаар агаарын бохирдлыг бууруулахад гол хүчин зүйл болж байгаа гэр хорооллын дахин төлөвлөлтийн ажлын явцыг бид мөн танилцж мэдээлэл сонссон бөгөөд цаашид гэр хорооллын дахин төлөвлөлтийн харилцааг зохицуулж байгаа журмыг Улаанбаатар хотын 2040 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөний үзэл баримтлал мөн шинээр одоо өргөн барьсан байгаа нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулгын үзэл санаатаа уялдуулан шинчлэн боловсруулах үүргэвч холбогдох албан тушаалтнуудад өгч байна. Иргэдийн эрх ашгийг нэн тэргүүн тавих ёстой гэдгийг нийт одоо албан хаагчдаа дахин дахин анхааруулж хэлж байна. Нийслэл Улаанбаатар тулгамдсан бэрхшээл бүрийг төсвийн хөрөнгөөр шийдэх ямар ч боломжгүй гэдгийг бид бүгдээрээ мэдэж байгаа. Тэгэхээр захиргааны болоод санхүүгийн эрх мэдлийг нэмэгдүүлэх боломжийг органик хуулиудаа зөв тусгах шаардлага бий гэдгийг бид одоо үргэлж санаж ах ёстой. Эрэгжил бидэнд хийх ажил их байна. Нийслэлийн хөгжлийн түүхэнд шинэ хуудас нээх эрх мэдлийг энэ бүрэн эрхэн хугацааны хугацаанд хууль эрх зүйн орчинд бүрдүүлэх ийм одоо боломж нөхцөл бүрдхийн төлөө бид хичээж ажиллах учиртай. 2020 он хэдийгээр сонгуулийн жил ч гэсэн бид бүрэн эрхээ хэрэгжүүлж иргэдийнхэн төлөө хотын хөгжлийн төлөө хийх ажил хугацаа бас хангалттай бий гэдгийг та бүхэндээ сануулан хэлье. Хүлээсэн үүргээ биелүүлэхийн тулд иргэдийнхэн төлөө шин сэтгэлээсээ ажиллавал зүтгэлийнхэн хүссэн хүсээгүй ард түмэн үнэлнэ гэдэг нь бол тодорхой. Иргэдийн хүлээсэн итгэлийг зүтгэлээр хариулах учиртай гэдгийг та бид өдөр болгон санаж хичээж ажиллах учиртай юм шүү. Зүтгэл гэдэг бол санаачлага сэтгэл хоёрын нэгдэл гэдгийг хизээч бүү мартаарай. Тиймээс төсвийн өрөнгөөр хийх ажил бүрт сэтгэл гаргаж хоёргүй сэтгэлээр ард иргэдийнхэн төлөө ажиллахыг та бүхнээсээ хүсч нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нэрийн өмнөөс амжилт хүсье. Эцэст нь хэлэхэд хуулиар хүлээсэн чиг үүргийнхээ хүрээнд нийслэлчүүдийн өмнө тулгамдсан асуудлыг шийдвэрлэж ажиллахын төлөө хүн бүр удирдах болон гүйцэтгэх албан тушаалтан нэг бүр ажилдаа эзэн болж зарчимтай, сахилгаваттай, ёс зүйтэй, хариуцлагатай, сэтгэлтэй ажиллах хэрэгтэй гэдгийг дахин дахин сануулж хэлье.